iPhone утсан дээрх энэ үйлдэлүүдийг мэдв үү? За тэгэхээр хамгийн ихнийх болохоор spoken content. Spoken content болохоор яа гэхээр settings-ийнхаа accessibility рүү орно. За spoken content руу орно. За нэг нь speak selection гэдэг нь идэвхжүүлж байна. За эндээс voice-оос нь та хэлээ сонгож болно. Эсвэл нөгөө хэлэх хүнийхээ хоолойгоо сонгож болно гэсэн үг. За тест хийж үзье. За жишээ нь идэвхжүүлж яагаад speak Soldier revealed something particularly interesting about the stone. Nice. За дараагийнх болохоор shortcuts. За shortcuts нь болохоор яа гэхээр надад ямар нэгэн зохио өгнө гэсэн үг. За жишээ нь би шинээр хэлүүлье. Create personal automation. За эндээс энд байгаа бүх үйлдэлүүдээр та ямар нэгэнтэй өөр дөр action хийж болно гэсэн үг. За жишээ нь low power mode дээр одоо жишээ нь turn on off гэх хоёр сонголтын жишээ нь on сонгож байгаад next арчээ. За action болохоор ямар үйлдэл үзүүлэх юм ихэд за жишээ нь speak тийм ээ. Speak яриулъя. За жишээ нь thanks for that. Энэ дээр болохоор хэлэх үгээ бичнэ гэсэн юу ч хийж болно гэсэн англи дээр. Энэ донд ask болгож байна. Done. Nice. За тэгэхээр энийг нь болохоор power mode шүү дээ. Октарлаа. Thanks for that. Nice. За дараагийнх болохоор voice control. Voice control нь яа гэм бэ гэхээр өөрөө зад утсан орлохгүйгээр зүгээр яриад утсан орлож болно гэсэн үг. За accessibility орно. За voice control. Voice control идэвхжүүллээ. Дээр ногоон микнээс зураг гарч ирлээ. За тэгэхээр жишээ тест хийж үзээдүүлээ. Open control center. Open camera. Show grid. Tab 29. Lol. Гэх мэтчлээ. Go home. Swipe left. Swipe right. Open notes. Одоо энэ жишээ нь бүх үгээ англи хэлж болно гэсэн үг. Nice. It's just a test. YouTube. Google. Гэх мэтчлээ. Nice. Okay, select all. Cut that. Paste that. Okay, тэгэхээр гих мэтчлэн утсаа орлох боломжтой. За дараагийнх болохоор мессеж. Бид нар мессеж явуулахдаа шинэ зүгээр хай гэж явуулдаг тийм. Одоо бид нар болохоор хай гэдгээд бичээд удаан center дарангууд юм нөгөө хүн дээр очих. Эффект харагдаж байгаа гэсэн. Жишээ нь энэ дээр болохоор бүгдгээрээ тодорхойлж байна тийм. Энэ дээр болохоор арай тодордог ч юм уу те томордог эсвэл томордог бааз маягийн те эсвэл slam boom. За эсвэл screen гэнэ. Дүүрэн хаяуд. Nice. Энэ дээр эсвэл ингээ явуулчихна. Nice. Эсвэл энэ дээр ямар нэгэн icon явуулж болно. За шинэ ингээд. За шинэ баахан загас явуул тийм. Nice. Альваа нөгөө хүн дээр яг ингэж очно гэсэн. Nice. Энэ заалгачлаа. За хамгийн сүүлийнх нь болохоор back tap. За back tap нь болохоор settings-ийнхаа accessibility рүү орно. За touch руу орно. Хамгийн доор нь back tap. За энэ дээр болохоор 2 эсвэл 3 товч орно гэсэн үг. 2 товчонгууд screenshot шин 1 2. Nice. 2 товчлоо screenshot. За эсвэл 3 товчлоо lock screen. Энэс өөрөө тохируулж байна гэсэн үг. 1 2 3. Boom. Хэрвээ миний бичлэг таалагдсан бол subscribe дараарай. Peace.